Сагсуу зулзаган царсан. Газрын хөрснөөс дөнгөж цухуйсан зулзаган царс цэлмэг тэнгэрийг ширтэн болборой навчсан баяртайгаар дэлгээд, "Аа, ямар сайхан юм бэ?" гэж дуу алдав. Ойр хавьд гарсан бөглүү шуугианаас зочиж ногоон навчсан улам дэлгэж гайхан харав. "Байз, байз, энэ юу вэ?" гэж айсан дуугаар асуухад нэгэн гойлог мод, "Энэ бол ой мод" хэмээн өгүүлэв. "Чи өөрөө юу вэ?" "Би бол эвэрлэг мод. Энэ хамынх бүгдээрээ 100-аас эвэрлэг модод. Жаахан дээшээ хус, хуш гацуур бас чам шиг царс мод ч ургадаг юм." "Би чинь царс болж байна уу?" гэж зулзаган мод асуув. "Тийм ээ, царс. Би яагаад бусдынхаа хамт ургасангүй?" Энд үр нь хийсэж иржээ. Царс дандаа өндөрт ургадаг мод. Царс бол бардам хүчирхэг мод гэж тэндээс цагаан нөмрөгтэй хус мод хэлэв. Тэгэхээр би бардам байх ёстой юм байна гэж жижигхэн царс өгүүлээд бие нь тоов. Салхи шуургагүй цэлмэг тунгалаг өдрүүд үргэлжилсээр байв. Үлээх салхигүй өдрийн цагт дуучин шувуудын уянгат туунд уярсан битүү ой үүргэлж дүнсийнэ. Энд тэнд тоншуул шувуу чадамгай мужаан хүн шиг модны зузаан холцыг тог тог тогшин цоолно. Хөхөө шувуу бусдын үүрэнд өндгөн орхих гэж сэмээрхэн нисэн явхад жижигхэн хэрмүүд нарийн мөчир даган үсэрцгээнэ. Төөлөр хорхой модны гар шоргоолж, цох хорхой модууд сүлжилдэн авиралдана. Шөнийн цаг болоход бүгдээрэн унтахаар явцгаана. Тэгэхэд намуухан салхи хүлээж ой мод бүүвэйн дуугаан аялан шөөгөнө. Жижигхэн царс өссөөр байв. Тэрбээр дуучин шувуудын уянгалан жиргэх 100 наст моддын шуугиан ганхахыг үл тоомсорлон зузаан холдост эвэрлэг моддын зүг ихэрхэн харж, би бол царс мод, эрэлхэг бардам царс гэж бодоод ганцаар цойлон ургана. Тэрбээр өөрөөс нь өндөр гойлог модод хажууд нь ургаж алсын барааг ширтэн байгааг үл тэсвэрлэнэ. Жижигхэн царс мод тэднээс давах гэж дээшин улам өндөр ургахаар яарна. Нэг удаа 100 настай эвэрлэг мод ингэж гагцхүү дээш ургах тун осолтой шүү гэж сануулхад, чамд ямар хамаатай юм гэж зулзаган царс дургуйтсан өгүүлэв. Хөгшин мод энэ үгэнд гомдсонгүй. Тэгээд чи олон модноос цойлдон ургаж байна. Шуурга болоход бид нөмөр нөөлөг болж чадахгүй шүү гэж үгээ үргэлжлүүлэхэд, та нарын тус надад хэрэггүй гэж зулзаган царс учиргүй омголов. За яах вэ? Юу болохыг нь харъя гээд эвэрлэг мод олон мөчрөн ганхуулав. Өдөр хоног өнгөрсөөр байв. Зулзаган царс 100 наст эвэрлэг мод, хөгшин хус, сагсгар мөчөртөө нарс модноос ч өндөр болох юмсан гэж улам яаран ургана. Бид царс модод дээш ургаж бусдаас өндөр болдог эрэлхэг бардам мод гэж дотрон үглэнэ. Чөрийсэн нарийнхан мод болжээ яана даа гэж 100 наст эвэрлэг мод өрөвдөн сагсгар мөчрөн найгуулна. Бардам зантай зулзаган царс модонд юу ч хэлж болохгүй байв. Заримдаа тэнгэр бараалан шуурга хөдөлмөр аядаж ой шуугихад зулзаган царс айж туялзавч хөгшин мод түүнийг хүчтэй салхинаас хамгаалсаар л байв. Гурав дахь жилдээ зулзаган царс ямар ч модноос өндөр болов. Гэвч нарийнхан чөргөр хэвээр л байв. Тэрбээр баярлан онгирч, намайг хар, ямар өндөр гойлог царс мод болов гэж сайрхна. Хөгшин эвэрлэг мод үүнийг нь дуулаад жаахан хүлээж бай. Харъя л даа гэж хэлэв. Үнэхээр түүний хэлсэн үг үнэн байв. Нэг өдөр аймшигтай хурц нар шарж ойд амьдардаг амьтан бүгд дуугаан хурааж нуугдацгаав. Модны мөчир халуунаас хомигдон өвс нь гоож хадагдсан юм шиг налав. Нар жаргахын үед тэнгэрийн хаяа улайран гэгээ тасармагц алсад тэнгэрийн дуу нүргэлж битүү ойд бөглүү нүргэн хадав. Зуунас дэвэрлэг мод, цагаан хальст хус мод, бүдүү мөчирт нарс модод айсан дуугаар шуугив. Гал цахилгаан тэнгэрийг шилбүүрдэн гялалзаж хар бараан үүлнээс том дуслууд унаж зам дээр болсон нөөлөг салхинд гозойсон тоос эрчлэн босов. Аймшигтай хар шуурга эхлэв. Уулын оргил хадан хавцлаар салхи үлэн хүчтэй салхины үлээлтэд бүдүүн бүдүүн мөчрүүд нахиж ой мод тэр аяаран хүнгэнэн дүнгэнэн. Газар тэнгэр хоёр нийлсэн юм шиг орчин тойронд эрчлэн исгэрэн шуугин тоос шороо ус бороо хуйлран байвч бүх бад үндэстэй бүдүүн модод бие биед нь туслан аймшигт шуурганы эсрэг бардам зогсно. Энд тэндээс нь ганц нэг саланга нарийн мөчир хугарч навч нахиа хийсвч битүү ой огт ажарсангүй. Хар шуурга өнгөрч хавь ойрд нам тайван болов. Алтан наран ээж намуухан сайхан өглөөн эхлэхэд дуучин шувуудын жиргээн хавь ойрыг хөгжин баясгав. Харин тэгтэл олон модноос сондгой ургасан сагсуу зулзаган царс ганцаараа тэг дундууран хугарчихсан хэвтэж. Хугарсан хүнд шархнаас нь наалдамхай тунгалаг нулимс дуслан бардам үзүүр нь нойтон газарт шааж унаад шавар шавхайтай хутгалдсан байлаа.